За хэдүүлээ нэг өнцгтэй бодлого бодоод үзье. За тэгэхээр энд бол хоёр дүрс байна тий. За энэ нь одоо дөрвөн өнцөг дотор дахиад нэг гурвалжин байгаа юм байна. За гурвалжны энэ өнцөг энэ дугаан тэмдэглэгээ бол тэнцүү гэсэн үг. Өөрөөр хэлбэл хэрвээ энэ А хэмжээтэй өнцөг бол энэ А, хэрвээ энэ Б бол энэ Б байна гэсэн үг. За тэгэхээр нэгдүгээрт бол энд гурвалжин байна. Гурвалжин. За гурвалжны дотоод өнцгийн нийлбэр бол 180 градус байна. За мөн нэг дөрвөн өнцөгт байна. За дөрвөн өнцөгт гэж дөрвөн өнцгийн дотоод өнцгийн нийлбэр бол 360 градус байна. За тэгэхээр эндээс бидний олох хэрэгтэй байгаа өнцөг үлдээлт байгаа нь улаан өнцөг. За тэгэхээр улаан өнцгийг олохын тулд хэдүүлээ эхлээд А, Б гээ олох юм бол ерөнхийдөө болно. За тэгэхээр яах вэ гэхээр А, Б гээ. За гурвалжин дотор бол суурийн юунууд нь дотоод өнцгүүдийнх нь нийлбэр 180 юм чинь. 110 дээр нэмэх нь А, нэмэх нь Б тэнцүү 180 болно гэсэн үг. А харин юуны хувьд бол дөрвөн өнцгтэйхээ хувьд X дээр нэмэх нь 120 нэмэх нь 2A, нэмэх нь 2B тэнцүү 360 болно гэсэн үг. За тэгэхээр энэ хэсгийг хэдүүлээ анзаарах юм бол эндээс хоёрыг хаалтны өмнө гаргачих болно. Өөрөөр хэлбэл X дээр нэмэх нь 120 дээр нэмэх нь 2-ыг үржих нь А дээр нэмэх нь Б тэнцүү 360 гэж. За ингэж яах гээд байгаа юм бэ гэхээр дээрээс буюу одоо эндээс А дээр нэмэх нь Б гэж болох юм бол А дээр нэмэх нь Б тэнцүү 70 гэж болдож байна тийм 70 градус. Тэгэхээр энд X дээр нэмэх нь 120 дээр нэмэх нь 2-ыг үржих нь 70 тэнцүү 360 болоод за эндээс X дээр нэмэх нь 70-ыг 2-оор хөрвүүлээд 140-ыг нэмэхээр 140 дээр 120-ыг нэмээд 260 болж байна тэнцүү 360 болоод за эндээс 2 талаас нь 360-ыг хасчих юм бол X тэнцүү 100 буюу за энд байгаа улаан өнцөг бол 100 градус ахна.